За guys, channel-ийн шинэ 7 хоногийн дугаар тавтай морилно. За, хэдүүлээ энэ 7 хоногт юу нээх вэ гэхлээр миний хамгийн анх нээж ирсэн case болоо буюу episode дугаар 1 дээр нээж ирсэн, 2 дээр бас нээж ирсэн Dreams and Nightmare case-ийг нээхээр болчоод байна. За, мэдээж энэ case маань хамгийн максимум нэмэлт butterfly knife унадаг байгаа. Butterfly knife-ууд ер нь унадаг. За, тэгээд Huntsman, Falchion, Bowie knife, тэгээд dagger-ууд гэх мэтчлэн унадаг байгаа. За, тэгээд butterfly унавал Max win, тэр дотроо амралт бол тэгээ 20 сая төгрөгийн үнэтэй хутга байгаад байгаа шүү дээ, guys. За, мэдээж тэгээ covert skin-үүд бол W. За, ер нь тэгээд pink covert-ууд унаж идэл ер нь тэгээд ашигтай гарна даа, guys. За, тэгээд олон юм нуршилгүй. 10 case нээгээд эхэлье, guys. За. За, тэгээд эхнийхээ case ийг нээгээд эхэлье. Олон юм нуршилгүй. Уламжлал ёсоор 10 case. За, тэгээ butterfly knife унах юм бол за. Орилж чарлаа гоё болох байхаа гэж бодож шүү. За, олон юм нуршлуу. Нээ яа, нээ. Эхний case. Эхний case явъя. Энэ 7 хоног маань ямар өнгөөр эхлэх юм бэ гэсэн цэнхрээрээ л эхэллээ. Battle-Scarred Maxim. Я я я я я. Хоёрдугаар case явъя. Хоёрдугаар case явъя. Энэ 7 хоногт covert байна уу? Covert унаагүй удлаа, gold унаагүй бүр ч удлаа гэж байтал нэлээн цэвэрхэн бизон унах юм. Factory new болж байна. Float сайтай болж байна. Дараагийн case явъя. За, гурав дахь case. Яа, bait яваад байна. Bait их яваад байгаа шүү гэсэн. Field tested? No. Well worn. 5 7. Энэ 7 хоногт гоё олныг баясгасан юм унах хэрэгтэй байна. Яа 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 яа. Minware MP5. Олныгоо баясгаач, олныгоо баясгаач, өнгө солиоч, please. Өнгө солихгүй л гин. Бас well worn skin унаж байх юм. P2000. Өнгө солимоор байна, covert унамаар байна. Low float covert унамаар байна. Тэгвэл ёстой W ш. X чинь. Я я я я я. Тэгэхдээ USP play skin. Play skin min where? Болж байна. Болж байна. Болж байна. Яа, covert унах хэрэгтэй байна. Pink-үүд ингэж bait лэх юм уу? Pink-үүд ингэж bait лэх юм уу? Minware 57. Яа, 3 case үлдлээ дээ. 3 case үлдлээ. Өнгө солих хэрэгтэй байна. Өнгө солих хэрэгтэй байна. Covert унах хэрэгтэй байна. Covert унаж ээж гоё W хийх гэдэг шүү дээ, guys. Covert унах хэрэгтэй шүү. Я я я я я я, field tested. Shotgun. За, сүүлээсээ хоёр дахь case. Сүүлээсээ хоёр дахь. Night Vision уная. Night Vision уная. Factory New Night Vision уная. Night Vision, Night Vision, Night Vision, Night Vision, Night Vision, Night Vision, Night Vision байдаггүй маань. Дахин нэг 7 хоногийн жалгаралт явъя гэж ёо. Дахин нэг 7 хоногийн жалгаралт тавь гэж. За, сүүлийн case. Сүүлийн case ний гайхамшиг гэж байна уу, guys? Сүүлийн case ний гайхамшиг гэж байна уу? Үзэцгээе. Console дийлэгч юу вэ? Цэнхэр үү? Designer Death. Цэнхэр үү? Oh my God. Oh my God. Балцкарт USB Ticket to Hell. Явсангүй те guys, энэ 7 хоног. Явсангүй, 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 явсангүй. Ойрын хэдэн 7 хоног байнгын жалгаралтай байна. Хэзээ сэрэх юм болоо, хэзээ сэрэх юм болоо guys. Яа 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 яа. За яах вэ? Unboxing бол угаасаа л юм байдаг. Одоо яах вэ? Рискээ хүлээгээд дараагийнхаа section руу орцгооё. Дараагийн section юу вэ гэхлээр giveaway. Өнгөрсөн 7 хоногийн giveaway юу гэхлээр байна штэ. Нэг аюултай АК аваад байгаа. Аюултай АК аваад байгаа. Минвэр хоолоо стикертэй. Ийм оргон slate байгаад байгаа шүү дээ, guys. За, энэ slate нийхаа эзнийг яг одоо live аар тодруулчихъя. За, комментуудаа л одъё. Комментуудаа л одъё. Хэн гэдэг азтай аавын хүү энэ slate ний эзэн болох вэ? Энэ slate ний эзэн хэн болох вэ? Хэн болох вэ? 4 3 2 1. Oh. Ken Mark 01 Gold Gold. За, ёстой Ерөөл Баатар шиг Gold Gold унах хэрэгтэй байна. Channel маань Gold маш хэрэгтэй байна ойрын үед. За, Ken Mark тэгээд Discord-оор холбогдоод channel-тайгаа нэгдээд, Discord дээр нэгдээд Claim Prize section руу орж ирээд Discord-оо энэ YouTube channel-тайгаа холбоод тэгээд ороод ирээрээ. Тэгээд Slate аваарай guys. Ken Mark-а. За. Ken Mark-та баяр хүргэе. За, тэгээ энэ 7 хоногийн giveaway юу байх вэ гэсэн чинь. Юу байх вэ гэсэн чи би ерөөсөө giveaway нисхийн бэлдээгүй байсан. Шууд case нээгээд эхэлсэн байсан. За, тэгээд энэ 7 хоногт юу өгөх вэ гэхлээр сая унагсан USB-гээ Minware USB Ticket to Hell Minware 11 float 0.11 float той USB байна. За, тэгээд энэ янданы USB-г хожихыг хүсэх юм бол энэ видеоны доор коммент үлдээгээд болох юм шиг байна. Тэгээд энэ удаа нэг иймэрхүү болоод өнгөрлөө. Дараагийн удаа gold той байна байхаа гэж найдаж байна guys. За, тэгээд channel аа дэмжээрэй. Channel тайгаа хамт байгаа залуустаа баярлалаа. Тэгээд удахгүй Major дууссаны дараа нэг stream хийж бас нэг unboxing гэсэн плантай байгаа. Тэгээд channel тай хамт байгаарай. Тэгээд channel ыг найз нөхдөдөө skin сонирхох найзуудтай share лээрэй. Тэгээд дараагийн дугаар хүртэл түр баяртай guys..